Улаанбаатарын танхимын эндэр дээрээс танилцуулна. Амар заяг шүүнийг эндэр турж байна. Сүхбаатарын танхимын эндрийг татаж дуу холбоно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг Улсын хурлын гишүүн Дээл Үндэ Жансан Улсын хуралд 2020 оны 4-р сарын 1-ний өдөр өргөн мэдүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын хурлын нэгдсэн хуралдаанд оруулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдэгдснээр дэлхийн нийтийг хамарсан COVID-19 хэмээх халдварт цар тахал дэгдэж 2020 оны 4-р сарын 6-ны байдлаар дэлхийн 211 улсын 1.2 сая орчим хүн өвчилж 69.4 мянган хүн нас бараад байгаа бөгөөд энэхүү тахлыг зогсоохын тулд уг байгууллагаас олон зөвлөмжийг улс орнуудад өгч байна. Эдгээр зөвлөмжийг Монгол Улсын Засгийн Газар Улсын Онцгой Байдлын Комисс шуурхаа авч хэрэгжүүлж, иргэдээ энэхүү халдварт цар тахлаас хамгаалж байгаа энэ цаг үед Монгол Улсын хурлын хаврын ээлж чуулган хуралдах хуулийн хугацаа давхцаж байна. Иймд энэхүү онцгой нөхцөл байдалтай холбогдсон шийдвэрлэл зохих зарим зайлшгүй асуудлыг Улсын хурал яаралтай хэлэлцэн баталж гаргах шаардлагатай байгаа бөгөөд ингэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмж шийдвэрүүдийг мөрдөж онц байдал, дайн бүхий болон дайны байдал, олон улсын хөл хориод өвчин гарсан онцгой нөхцөлд Улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнгын дэд төр хорооны хуралдааныг цахим хурлын програм ашиглан зохион байгуулж асуудлыг хэлэлцэж болох зохицуултыг хуульчлахаар уг хуулийн төслийг боловсруулжээ. Төслийг хэлэлцэж явхад Улсын хурлын гишүүн Дээ Эрдэнэт, Дээ Тогтгосрон, Гээз Зандан Шатар, СБМ цогтнаар хуулиас асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн Дээ Эрдэнэт уг цахим дэгийн асуудлыг Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтийн хэлбэрээр бос бие даасан тусгай дэгийн тухай хууль болгон байхаар онцгой нөхцөлийн үед Улсын хурал суудалтай нам эвсэл хууль санаачлах эрхтэй байх өвчин эмгэг хүнд нөхцөлийн үед Улсын хурал аливаа асуудлыг 7 хоногийн дотор шийдвэрлэх байх талаар Улсын хурлын гишүүн СБМ цогт парламентийн үйл ажиллагаа нь мэтгэлцэх хүртээмжтэй ил тод нээлттэй байх үндсэн зарчимтай байдгийг дурдаад хэлэлцэж байгаа асуудалтай холбоотойгоор холбогдох хууль тогтоомжид нэр томьёоны тайлбарыг оруулах нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн М. Инхолд цаашдаа байнга хэрэглэх боломжтой хууль байх, батлагдсан хуулийн хүрээнд асуудлыг шийдвэрлэх, мөн хаалттай хуралт хуйын асуудлыг шийдэх талаар Улсын хурлын гишүүн Н. Инхолд асуулт асуух, үг хэлэх, цагийн хязгаарын асуудал, санал хураалтын програм, техникийн бэлтгэл байдал, дүрс бичлэг доголдох үед тухайн гишүүн өөрийгөө мөн эсхийг таниулах давцахгүй нууц өгтэй байх эсэх асуудлыг анхаарах талаар Улсын хурлын гишүүн Гээ Зандан Шатар хүнд нөхцөл үүссэн үед нэг удаагийн хэрэглэх хуулийг баталж болох эсэх асуудлыг анхаарах талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Тус байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын орны санал төгөлдгийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг таахнаас хүсье. Анхааралтайсэн баярлалаа. За, номсрын амар цагийн гишүүд